би Монгол төрсэн, Монгол өссөн. Тэгээд намайг жоохон багт миний ээж аав хоёр их хэлцдэг байсан. Тэгээд тэр хоёр дараад нь цалаад би ээжтэйгээ зүг Австрид услуу явсан. Хүмүүс гадаад цочод бүх юм гоё саг гэж бодолтой жоохон буруу. Яг тэгвэл эхний 7 жил битээр жоохон хэцүү амьдралтай байсан. Жижиг байртаа манай ээж их ажиллаад баг цалантаа битээр ерөөсөн мөнгөгүй байсан. Тэгээд яг та Монгол хүн юм чинь тэгээд яаж хад болсон. Урд нь би их битбокс хийдэг байсан. Тэгээд Австрид олон контест оролцоод тэгээд өдөө хожоод тэгээд нэг удаа нэг electronic dance music хийдэг хүн намайг студид аваад жоохон битбокс хийж гэж гуйсан. Би тийш очоод тэр хүнтэй уулзаад тэгээд яаж ажлын хараад тэгээд тэрнээс хойш би electronic music хий гэж шийдсэн. Тэгээд дараа нь би Европын олон professional студиод ажиллаад тэгээд ямар студио equipment яаж хэрэглэх вэ, юунд сайн бэ, тэний тухай би их судлаад тэгээд ер нь их юм сурсан. Өнөөдөр ер нь гадуур зөндөө дуучин байгаа, тэгээд зөндөө producer байгаа. Тэгээд тэр хоёр хүмүүс цуг нийлээд нэг product юм. Тэгтээ би дуугаа өөрөө бичнэ, хөгжмөө өөрөө producer, тэгээд өөрөө бас edit. Тийм болохоор миний бүх дуу 100% би. Миний бүхдө 100% билэшэс. Миний шинэ уран бүтээл Gentiog 3 үгээр хэлвэл үнэнч, винтаж, хайр.